бүгдлэрийн нэг өдрийн мэнд төргий. Сая маш сайхан тэлэг сонссон. Биш өөртөө хийсэн зүйлийн талаар тав хуваа сонсоод уран зоригтой байгаа гэж би айгүйх баярлж сонсчихлоо л да. За эхлээд жоохон тайлшраа. За тэгэхээр би сэтгэл хөдлөлийн талаар ярих гэж байгаа маа. Тэгэхээр сэтгэл хөдлөлийн талаар ярихаас өмнө заавчлаар би юугаар марцсан бэ? Аха. Оо баярлалаа. Стахаа. За. Баярлалаа мартаа. За тэгэхээр сэтгэл хөдлөлийн талаар ярих гэдэг нь Монгол хүүхдүүдэд энэ сэтгэл хөдлөл ямар хэрэгтэй юм бэ гэдэг талаар ярихаас өмнө би та бүхэндээ өөрийнхөө талаар бас намаа тэгэхээр юу гэхээр бид нар өдөр тутмдаа маш олон сэтгэл хөдлөлүүдийг мэдэрчээдэг. Жишээлбэл бид нар гомддог. Жишээлбэл бид нар заримдаа сэтгэл ханамжтай байдаг. Сая яг бол бүгдээрээ маш сэтгэл ханамжтай буян шигээр бахархаад тэгээд ухаан заяагаар бас бахархаад бүгдээрээ алгаад тассан шүү дээ. Тэгэхээр тэр маань юу юм бэ гэхээр бас сэтгэл ханамж. Заримдаа бид нар маш их айдаг, түршдэг. За, заримдаа бид нар сэтгэлээр ундаг. Ялангуяа шалгалтны өмнө ч юм уус бол сэтгэлээр ундаг шүү дээ. Хэрвээ хичээл хийгээгүй байх юм бол айгүй сэтгэлээр ундаг. За эсвэл аав ээжээс аав ээжтэй буруу юм хийчихсэн тохиолдолд тий сэтгэлээр ундаг буруу юм хийчлээ гэж айдаг. За бас дээрэс нь баярч баярлдаг, хөөрдөг. За ялангуяа найз уустайгаа маш сайхан сэтгэл санаанд хүртэл сайхан ярилцсны дараа ч юм уу тий бид нар хөөрөж баяртай байдаг. За заримдаа бид нар яах нь бухимддаг, ууралдаг. За маш олон өсвөр насны хүмүүс бол энтэй холбогдно. Би уураа яаж барих вэ гэж манай төвдөр аягүй хэрдэг. За эдгээр нь бүгдээрээ юу гэхээр мэдрэмжнээс би болж байгаа юм аа. Чи яах нь ямар нэгэн мэдрэмж аваад түүнийгээ буцаад сэтгэл хөдлөлөөрөө хариу үйлс гаргаж яана гэсэн. Тэгээ би та бүхэнтэй өөрийнхөө талаар нэг юм түүх ярих гэсэн учраас 14 настай яг та бүхэнтэй адилхан охин байхдаа 10 жилдээ дотор харин амьдардаг байсан. 6 охинтой цуг. Тэгээд амьдардаг байсан чинь нэг өдөр бид нар хоорондоо маргалтаа. Манай өрөөний 5 охин намайг орхиочтдаг байхгүй. Бүтэн 2 сар намайг ганцаараа ингэ маань явуулсан. Би ганцаарнаа хоолндоо ордог, ганцаарнаа хичээлээ хийдэг, ганцаараа унтдаг. Тэгээд айгүйх уйлдаг байсан. Тэгэхээр та бүхэн тэр айцтай бол айгүйх холбож байгаа байх намайг. Тэгээд бас айгүйх гомддаг байсан айдуудтай. Яагаад намайг ганцаараа ингэ орхицэн. Тэгээд би маш их айдаг байсан. Юу гэхээр би ингээ ганцаархнаа энэ жилийг ганцаархнаа хэсараа дуусчих юм биш үстэй гэж аюух айдаг байсан. Маш их түгшдэг. Тэгээд айснаас болоод уйлдаг. Тэг хинч шилж чадахгүй тэрэгээ. Тэг манай найзууд тоохгүй болохоор би улам гомддог. Тэгээд аюух ганцаартж явсараагаад сургуулаа төсчихсэн. Гэхдээ тэр түүхээ дараа бас дэлгэрүүлж ярина. Тэгэхээр энэ мань юу гэхээр та бүхэн гэсэн миний найзтай, миний энэ мэдрэмжтэй магадгүй яг одоо холбогдчихэж болох юм аа. Тэгвэл энэ өнөөдрийн мань одоо презентац та бүхэнд бас туслах байх гэж найдаж байна. Тэгэхээр одоо би сэтгэл судлааны үндэсний төв сэтгэл судлаачаар ажилладаг. 3 дахь жилдээ ажиллаж байна. Хөдөө орон нутгуудаар би маш их явдаг. Хотод байгаа хүмүүсттэй ч сайн айгүйх уулзчихдаг. Тэгээд уулцсан хүүхэд олонтойгоо би нэг юм яг адилхан харсан, өөртөө адилхан. Яг 14 настай байхдаа мэдэрчсэн мэдрэмжийг хүүхдүүдийн нүднээс хардаг. Тэр нь юу гэхээр маш их айцтай байдаг. Манай найзууд намайг тоодог хүү. Ээж аав хоёр манай өөртөө сонсдгүй шүү дээ. Хэрвээ би өндөр байсан бол би тэгэл байсан. Багш намаа муу гэж хэлсэн байхгүй юу? Тэр хүүхдийг хилээд намайг хилээгүү гэдэг ч юм уу. Айгүй их айцтай явж байдаг. Би ангийнхаа хүүгүүдээс ганцаараа үлдэхгүй тултал би ингэж хийж штэ. Эсвэл би гэр бүлийнхаа энэ нэг асуудлыг шийдвэрлэж чадахгүй учраас би ийм юм хийж байгаа штэ. Би тэгээ яах ёстой юм бэ гэд гарах гарч байхгүй айгүй их айц байдаг. Айгүй их айцтай. Тэгээд өсвөр насны хүүхдүүд за бүгдээрээ айцтай юм байна. Би ганцаархан 14 насндаа айгаад явж байгаагүй юм байна гэж бодоод томчуудтай бас ажилласан чинь яах нь вэ? Насанд хүрсэн хүмүүс бас айгүй их айдаг юм байна. Маш их айдаг. Би ганцаархнаа энэ бүх амьдралыг авч явах гээд байгаа юм уу? Би хүүхдтэй цаг гаргаж чадахгүй байж тээ. Би эхнэртэй цаг гаргаж чадахгүй, нөхөртэй цаг гаргаж чадахгүй. Би ажиллаа хүссэн хэмжээндээ хийж чадахгүй байна шүү дээ. Би өнөөдөр хүссэн хэмжээндээ амжирч чадахгүй байна гэдээ яах нь. Насанд хүрсэн хүмүүс бас маш их айдтай байдаг байна. За тэгвэл ийм их одоо тэгэхээр 14 насндаа сууж байгаа та бүхэн гээд би тэгээ 25 нас хүртлэе тэгээд айдтай л байх юм уу гэдэг бодол орж ирчихэж болох юм тийм үү? Тэгэхээр тэр би зөвлөмжийг нь бас хүргэн. За түүнээс өмнө энэ сууж байгаа хүүхэд болгонд дунджаар. За чиний би 100% гэж бодох юм бол дунджаар 30% айцтай сууж байгаа байна. 30% ямар нэг юм л төгссөн сууж байгаа байна шүү. Facebook дээр зураг тавьсан чинь манай найзууд лайк дараагүй шүү дээ. Айгуу том төгшөөр мөн үү?
Яа наа энэ чинь одоо манай найзынхыг болохоор 20 лайк дарчаад байж намайг 10 лайк дарчлаа гэж. Одоо ялангуяа өнөөдөр тэдний дараа бол аюу олон хүмүүс фейсбુક дээр зураг тавьдаг шүү дээ. Тэгээд тэндээс яг нь бас нэг төгшүр би болж байна. Би найзуудаасаа муу байхыг хүсэхгүй шүү дээ гэдэг айц би болж байна тийм үү. За бас өөр яг уу ээж аав намайг гэрээ цэвэрлэсэн. Одоо яана гэж зүгээр суусараад л ээж хоёр ирэх цаг болчтой тийм. Яана гэж аюу ордон цэвэрлсэн болохоос үлддэг юм уу. За маргааш өглөөд даалгавартай гэж хэлсэн чинь зургт үцээр байгаад маргааш өглөө нь хүрээд ирдэг багш шалгачдаг. Тэнгүүд бас яах нь айцтай. Тэр өдөр тутамд яах нь бидний энэ айц бий болгоод өгчэн зүйлс зөндөө байдаг ахна. Зөндөө байдаг. Тэгэхээр дундшаар та бүхэн 30% айцтай гэхээр нэлээд өндөр түвшинд байх гээд байна гэсэн үг. За энэ 30% айц зарим тохиолдолд за 30-асаа буураад яах нь та нар тайвшраад нэг 10% болоод оо амьдрал айгу гоё штэ би хацаа хаад жаргалтай байна штэ гэж тайвширдаг үед байдаг ахна. Заримдаа тэр айц яах нь уу? Ихсэн. Ихсээд хит төргөө 50%, 60% чамаа бүр суулгаж чадахгүй болоод би ч маш их ууртай байна, би маш их хайж байна. Би одоо яг гарах гарцаа мэдхэе болоод ийм хэмжээнд хүрэгдэг. За тэгвэл энэ төвшөртэй айц маань маш олон эрсдлийг та бүхэнд эрсдэлтэй шийдвэрүүд гаргах тэр үндэс нь болчиход. Жишээлбэл маш их айснасаа болоод тамир татаж үздэг. Яа гэхээр манай бүх найзууд тамир татаад байхад хэрвээ чи тамир татахгүй бол чи манай ангийн эрэгтэйчүүдийн бүлгэн биш. Эрэгтэйчүүдийн бүлгэндээ үлдэхийн тулд яаж вэ? Би эрэгтэй хүн, би эрэгтэй үеийн чинь татаад үгүй татдаг. За эсвэл яах вэ? Архиуж үздэг ч юм уу? Ээж аа хоёрын асуудлыг би дийлэхгүй байна. Үнэхээр яа ээж аа хоёр ингээ муудалцаад байгаа ч юм уу? Гэрт асуудал үүсээд байгаа. Надаас болоод байна гэдэг айцсаасаа болоод би энэс цухтахын тулд маадгүй архиуж үздэг хэрэгтэй юм байна. Гэт ингээд яах нь буруу шийдвэрээд гаргацдаг. За энэ буруу шийдвэр маань эхлээд нэгэн л үйлдэлээд. Чи ганцхан л удаа тамиг татсан шүү, тэ? Ганцхан л удаа архиуж үздэг шүү. Дахиад уухгүй юм чинь. Тэгж бодчихэд дахиад нэг төвшөр толгоргоод яах нь энэ үйлдэл маань 2 болт. Ингээд 3 болно. Үйлдэл давтагцаар байгаа тэрийг юу гэдэг вэ гэхээр зуршил. Үйлдэл давтагцаар байгаад хийж байгаа зүйлээ зуршил гэдэг. Тэгэхээр бидний зуршил бид нар хүсээд юм уу, төлөвлөөд юм уу, бүр зориод хийжээч өөртөө би болгодоггүй. Хинч хүссэн учраас таттай болдоггүй. Хинч хүссэн учраас PC-ком одоо тоглоомд донтдог ч юм уу те болдоггүй. Хинч хүссэн учраас өнөөдөр арх уудаггүй, ууд сураагүй байдаг. А яагаас сурсан бэ гэхээр анхны хийсэн үйлдэлээ хоёр удаагаар хийсэн, хоёр удаагаар хийснийгээ гуравтгаа хийснээ дөрөвтгөө хийсэн учраас тэр нь яах нь насан туршдаа салж чадахгүй болсон зуршил болчихдог. Зуршил ямар аюултай вэ? Донтогтой цаавас өөр. Аюулгүй. Ямар ч аюулгүй зуршил уу? За. Эрсдэл дагуулна маш сайн. Зуршил аюулгүй гэж байгааг нь би хөвшил гэж байгаа ах гэж бодож байна. Зуршил хөвшил хоёр ялгаатай шүү. Хөвшил гэдэг нь юу юм? Оо маш сайн. Өглөөэр тасах өөр. Шүдөө угаах маш сайн. За баяр хүргэе. Өөр ямар хөвшил вэ? Гараа угаах тийм дээсэн бэ? А? Яах вэ? Хичээлээ хийх мөн үү? Мөн штэ хөвшил. За дүүнрээгээ усанд оруулахын тулд хөвшил мөн тийм үү? Гэрээ гаднаас орж ирэнгүүтээ гараа угаахын тулд бүгд хөвшил. Сайн зан үйл хүргээд ахсан бол тэр чинь хөвшил. Муу зан үйлд хүргээд ахсан бол тэр чинь зуршил. Тэгэхээр яах вэ гэхээр зуршил хөвшил хоёрын нэг амар том аюултай зүйл нь юу гэхээр том болсны дараа та бүхэн өдөр тутам хийж байгаа үйлчлээ штэ. Одоо аав ээжээ хараад байгаа. Өдөр тутам нь хийж байгаа үйлдэлийн 99% нь зуршил юм уу хөвшил дээр л тулгуурсан байдаг. 99% нь. Ганцхан хувь нь яг нэг хүмүүс үнэхээр бодоод төлөвлөөд хийдэг тийм зан үйлүүд. Тэгэхээр аавч хоёр ч гэсэн ухаантай ч гэсэн ихэвчлэн яг нэг багаасаа сурсан зүйлээг л одоо л хийсээр байх гэсэн. А тэгэхээр та бүхэн одоо ямар сонголт ирч байгаа нөхөр би зуршлыг би болгох уу эсвэл хөвшлийг би болгох уу гэдэг сонголт ирч байгаа гэсэн. За тэгвэл зуршил хөвшил хоёрыг ойлгохын тулд ягаад өнөөдөр ийм сэтгэл хөдлөл маань а 30% хүртэл төвшөрт орчод байгаа юм байна. Яагаад би ингэж төвшөд байгаа? Яагаад би айгаад байгаа гэдэг юм асууж байгаа шүү дээ, тий. За тэгвэл эхлээд бүгдээрээ тархиныхаа хөгжлийг бодох хэрэгтэй. За бид нарыг би хөгжиж байгаа юу? Хөгжиж байгаа шүү дээ, том болж байна. Хүүхэд наснаас насан турш болж байна, тийм үү? За би физиологоос гадна бидний тархины дотор маш олон өөрчлөлтүүд явж шээдэг. Маш олон өөрчлөлт. За тэрний хамгийн ихнийх нь юм юу гэхээр эхлээд тархи маань хойноос өгждөг.
хойноосоо уршаа хөвчдөг. Хамгийн сүлд уртлын хэсэг хөвчөж дуутаг гэсэн. Тэгэхээр уртлын хэсэгт нэлээ нандин юмнууд байдаг учраас бид нарыг насан туршч болгож байна гэсэн үг тийм үү. За тэгвэл яг энэ гол хэсэгт нь хойноосоо эхэлж хөвчөж байгаа юм чинь гол хэсэгт нь юу гэдэг вэ гэхээр амигдала гэдэг хэсэг байдаг. За амигдала гэдэг энэ хэсэг маань юу гэхээр стрессийн бүдэр мэдэн тийм үү. Стрессийн гормоныг ялгаруулж байгаа. За тэгэхээр хойноосоо эхэлж хөвчөж байгаа юм чинь та бүхэн яах нь эхлээд стресстэй сурдаг гэсэн үг. Одоо яагаад стресстэй ойлгосон уу? Яагаад тэгэхээр та бүхэн стресстэй сурж байгаа юм? Стресстэй сурснараа ямар давуу талтай байх хэрэг та бүхэн хэрвээ та нарт ийм аюултай зүйл үүсэх юм бол цаагаад явах давуу талыг сурч яана гэсэн нэгт. Одоо багш нь загнаад ирэх юм бол би багшаасаа холдох хэрэгтэй юм аа ч юм уу те. Эсвэл найз шин чамд ийм буруу нөлөөлөл үзүүлэх гэдэг юм бол үгүй би энэ нөлөөллийг чинь авмааргүй байна гэд яваад өч юм уу те. Зугтаж явах ийм хариулт сургаж байна. Хоёрдугаар хэрвээ найз нөхөд чинь тааралдах юм бол яах нь найз нөхдөгөө сайхан ярилцах, тэд нартэй нөхөрлөх ийм хоёр янзын нэг нь зугатах нөгөөтг нь найз нөхөд болох гэсэн хоёр янзын хариултыг сурч яддаг гэсэн үг. Тэгэхээр энэ амигдала эхлээд хөгцснөөрөө та бүхэн амьдтай адилхан болж байна гэсэн үг. Амьтад нэг бол зугатагаа яддаг, нэг бол дайраа зодолтдгийг шүү дээ. Тэгэхээр хамгийн ихний амьтны хэсэг маань хөгжиж байна. За хамгийн сүүлд нь уртлын хэсэг хөгждөг гэсэн. Уртлын хэсэгт юу болдог вэ гэхээр шийдвэр гаргах ур чадвар хөгжиж байдаг. Шийдвэр гаргах ур чадвар. За тэгэд энэ шийдвэр гаргах ур чадвар маань юу вэ гэхээр та бүхний нэг гүйцэтгэх ур чадвар буюу тэр нэг юм төлөвлөх, урт хугацаанд шийдвэр гаргах, яг өөртөө хэрэгтэй юмаа сонгох, тэ хүмүүст зөв үг хэлэх, за найз нөхдөсөн зөв үлгэр дуурайлал үзүүлэх гээд уртлынх нь хэсгүүдэд нь тэр бүх үлгэр одоо зан үйлс суурж эхэлдэг байна. За тэгвэл энэ уртлын хэсэг маань хизээ хөгжиж дуустдаг байх гэхээр 23 нас. Тэгэхээр одоо 23 нас хүртлээ ингээ хүлээгээл уурлаал, бухимдаал төгшөө суугаадах уу? Ахаа, бүр хүлээж шүрсэн. Тгий гинэ. За зөвдөөс ингээ өсвөр насны хүмүүс төвшөртөө хүүхдүүд гээл тэгээ тэрэнд нь ингээл нэрлэгдээ суух уу гэвэл бас үгүй ма. 23 нас хүртлээ бид нар юу сурж явах хэрэгтэй вэхэ айхгүй байж сурах хэрэгтэй гэсэн. Айхгүй байж сурах хэрэгтэй. Өдөр болгон бид нарыг айлгаад байгаа юм бол тэгвэл бид нар яах нь айхгүй байж сурах нь. За айхгүй байж сурахын тулд би та бүхэн гурван тасгал зааж өгье. Болох уу? Сайн та бүхэн дээш өсрөөд юу аваад ирсэн бэ? Мөрөөдлөө авсан уу? Ойрхон байсан уу? Хоол байсан уу? Оо за хоол агаанууд нь бас нэлээд өндөр мөрөөдөлтэй юм тийм үү? Ойрхон байснууд нь ямар мөрөөдөлтэй байсан юм бол айгүй амархан мөрөөдөл авчдаг тийм. За тэгвэл хамгийн эхлээд та бүхэн санал болгож байгаа зүйл маань юу гэхээр бусдын дэмжлэгийг хүлээж авч байгаарай гэж хэлэх гэж байна. Өсвөр насныхан бүгдээрээ өөртөө том болсон гэж боддог. Би ч 14 настай байхдаа том болсон гэж бодоод найзуудаасаа би найз нартаа мууга үзүүлэхгүйгээ тэд нартай юу ч яриагүй 2 сар болсон. Би тэд нартай тэдрэгөө ганцаарч нь зөндөө юм хийж чадах юм чинь гэж бодоод тэгэл цаагаараа уйлаад тэгсэн чинь яг үнэндээ яасан бэ гэхээр би найзуудтайгаа ярьсан чинь бид нар айгүй зөв ойлголцсон. Тэнд зүгээр нэг жижигхэн үл ойлголцол байсан байгаа хөөе. Намайг буруугаар ойлгосон, би тэднийг буруугаар ойлгосон. Тэгээ хоорондоо ярилцаа бид нар бүгдээрээ уйлаад тэгээд одоо юу гэж? Одоо энэ одоо шинэ жил болно шүү дээ. 12 дахь шинэ жилийн одоо бид нар хамтдаа тэмдэглэж байгаа. А бид нар сургуулаараа шинэ жилээ дандаа хамтдаа тэмдэглэдэг. Тэгэхээр 12 жил бид нар хамт найзууд байгаад ирээдүйн дахиад насан туршдаа 50 жилийнхээ найзууд байна гэдэгтээ бид нар нэг нэгдээ итгэдэг. Тэгэд тэр үед тэр үл ойлголцол байсан байг уух баярлагдаг. Ягаад гэвэл тэрнээс болоод бид нар нэг зүйлээ сурч авсан нь нэг нэгдээ айгүй итгэж сурсан. Тэгээ одоо бид нар сэтгэл хөдлөлөө удирдах чаддаг 23 нас өнгөрцөн учраас сэтгэл хөдлөлөөрөө нэг шийдвэр гаргахгүй уурш төгсөхгүй хоорондоо зөв харилцаа сурцсан гэсэн. Тэгэхээр бусдын дэмжлэгийг аваарай. Ялангуяа өсвөр насны хүмүүс ээж аваасаа дэмжлэг аваарай. Хамгийн сүүлд ээжтэй хэзээ үнсүүлсэн бэ? Өглөө үнсүүлсэн өөр. Аа. Мартчихжээ. Аавда хэзээ тэмрүүлсэн бэ? Аа. За заримуд нь гэт ингээд сонсогдохгүй байна. Тэгэхээр заримуд нь өнөө өглөө гэж, заримуд нь санахгүй байна гэж, заримуд нь дотор ингээд гайхаад инээж байгаа хүмүүс юу гэхээр нэлээд удаан хугацаанд ээжтэй үнсүүлээгүй, авта тэмрүүлээгүй байна гэсэн үг. Яа тэгэхээр хүмүүс инээгээд байна гэдэг чинь тэр ямар нэг юм нуух гад инээж байгаа байхгүй. Айгүй удаан хугацаанд ээж аваасаа дэмжлэг аваагүй учраас амар инээд дээрээ тэрийг халахлах гад том хүмүүс юу ч үнсүүлж юу тэмрүүлж гэдэг. Тэгээд байгаа байхгүй. Тэгэхээр яах нь вэ?
ээж ааваасаа тэр дүнслэгийг нав, тэрвэрлтийг нав, тэр нь та бүхэнд урт хугацаанд нь амжилттай хүн болоход аягүй их туслана. Маш их туслана. Ээж ааваасаа дэмжлэг авч гараа, найзуудтайгаа хоорондоо ярилцаараа. Ярилцахдаа нүд нүдрүүгээ харж яриараа заа. За, хоёр дахь нь юу ч юм. Гүнзгий амьсгал авах. За, харахгүй аад юм шиг хэлээд өгч. Гүнзгий амьсгал авах. За, та нарыг зүү амьсгалдаг болов. За, ямар зарим хүмүүс нойр нүрээ тавшана. Одоо бүр гой унтуулсан заа. Бүгд нэр хоёр хуйлаа газар тавиад. За, хоёр хуйлаа тавьсан уу? За, бүгд нэг их хойшоо наалцсан байж тээ. Санал наална гэдэг хамгийн итгэхгүй байдал бид нэрийг очиулчихдаг. Танаас хамлаа наасан л бол удахгүй усаа гаргаж ирээл Facebook руу ороод Facebook дээр ямар синдром сүлүүд үүсэж байгаа гэж ингээл ингэдэг. Гарны ийм синдром үүссэн шүү дээ. Тэг гар нь ерөөсөө инээс өөр ажиллагаагүй болсон. Тэгээд гэсэн дахиад refresh хийсэн дахиад. Тэг удахгүй одоо ингээд 5 жилийн дараа хүмүүс зүгээр нэг ийм л юм хийдэг болох юм. Ингээл тэгснээ ингээл ерөөсөө гар нь хуруунууд нь ажиллагаа болсон. Нэг ингээл тий? Би юу гэхээр хэрвээ та бүхэн итэвтэй сайхан амьдрах гэх юм бол дандаа саналнаас нашаа сууд. Аа, за одоо зүү амьсгалах гэж байгаа юм шиг бүгдээ хэдэлээ. Айгуу гоо итэвтэй суу байрлал суух хэрэгтэй ахна штэ. За тэгээд бүгдээ хоёр хүлээ газар тавьцсан. Нуруугаа ингэдэг нэг эргүүлч. А гурав эргүүлч. Хоёр. Оо, гурав бүр ядсан штэ. Хар дуугаар чи яасан юм. За бүгдээ гараа тавь. Оо. Стагой. За, ямар сайхан инээдэг охид залуучууд ээ. Төрөөнд бүр ингээ өөд сар унтаадсэн чинь гид босоод ирсэн чинь инээсгэлүүд нь харагдаад ямар хөөрхий. За, гизэн дээр гараа тавьцаа. Одоо бүгдээрээ гүнзгий амьсгал аваад амьсгал нь амьсгал авах гизэн яаж байгааг анхаарах шүү. За. За, бүгдээрээ гүнзгий амьсгал авъя. За, амьсгалаа гаргая. Амьсгал аваад. За, амьсгалаа гаргая. Маш сайн. За, амьсгал авсан чинь гизэн яаж байна? Түмбиж чинь өөр яаж байна? Жижигэр чинь, агш чинь, татагч чинь үү? За, хөт гизэн хөдлөхгүй байгаа юм байна уу? Байна. За. Энэ амьсгал нь хайш яваад байгаа юм байна. Толгойдсан дараа гараадсэн юм шүүс тээ. За. За, тэгвэл бүгдээрээ яах нь вэ? Заримуд нь зөв амьсгалаа, заримуд нь буруу амьсгалах гэдэг нь шүү дээ. За, тэгвэл одоо бүгдээрээ гизээ юу гэж бодох вэ? Бүгдээрээ гизээ шаар. Шаар шүү. За юу гэцээ шаар гэж бодъё. Шаар дотор агаар орохоор яадгийе? Түмбидэг үстэй. Түмбий нь агаар гарахаар яах вэ? Шалчийн тийм үү? За тэгвэл тэр нэг шаар дотор агаар ороод л ачаа шалчигаа л байгаа хүмүүс яагаад юм? Шаар нь буруу ажиллаад байна шүү дээ. Мөн үү? Одоо шаараа ажиллуулсан. За. Шаарнаас нэг агаар гараад ачаа түмбигээ л гэдэг хүмүүс тийм. Тэр хаанаас агаар аваад байгаа? Тэр одоо яах нь зүв болгоноо. За зүг болгохтой эхлээд бүдэрэг гизэнээр гараа тавьсан байгаа хэвээрээ бүдэрэг бүх амьсгалаа гаргая. Бүх амьсгалаа гарахтаа гизээ чангалаад бүдийн шалчилгаа шүү. За яг шаар ингээд шаарны хий нь гарч байгаа юм шиг пш гэд. За 1 2 3 и бүх амьсгалаа гаргаад масса гизээ чангал. За одоо гүнзгий амьсгал авъя. Гизээ түмбэлгөрөө. За масса гизээ одоо агаараа гаргаарай. Масса заагаар аваад шаара түмбэлгөөд за амьсгалаа гаргая. За сүүлүүдэ ганцхан амьсгал аваад за амьсгалаа гаргая. За амьсгал авсан чинь толгойн эргэж гэнэ үү? А? Толгой эргэж гэнэ үү? За нуруу нь ингээд сулварч гэнэ үү? За тайвширч гэнэ үү? Сая өөр ямар нэг юм бодогдсон үү? Facebook дээр миний зургийг лайк хийж байгаа болов уу гэж бодогдсон уу? Аа, энэний дараа юу хийх вүлээ? Энэ засварлагаанаар нь ямар идэх юм өгөх юм болоо гэж бодогдсон уу? Бодогдоогүй тий. А өмнө нь бол бүгдээрээ шал өөр юм бодоодсэн шүү дээ. Юу өгөх юм бол хаалт юм байсан шүү, Facebook тгсэн шүү, Twitter тгсэн шүү гэж бодоодсэн шүү дээ тий. Сайн амсгал болсон чинь тийм юм бодогдоогүй тий. Мөн үү? Бүгдээрэнд нь бодогдоогүй. Сайн та бүхэн бүгдээрээ яг одоо цаг дээрээ буюу нөгөө нэг стресстэй байсан 32%, 10% руу буулгаж ирсэн гэсэн үг. 10% руу. Оо, yes! Ямар гоё юм баярлалаа. За, бүгд нэг одоо сэтгэл санаа тайван байхад ямар байдгийг гэдэг харлаа шүү дээ. Ямарсан бүгдээрээ инээд юм бэ?
Амарсан бүгдээр инээд юм байна. Ямар гоё инээд юм бэ. Түрүүн нилэн төвшөртэй байсан ба 200-аас шүт хараагүй би ингээд нэг юм ингэсэн. Амар ингэсэн л хүмүүс харагдаад байна. За би 3 дахь зөвлөгөө мань мөрөөдлөө хамгаалаарай. Мөрөөдлөө хамгаалаарай. Тэгээ мөрөөдлөө хамгаалахын тулд та бүхэн сайн амьсгалаад сурцсан юм чинь. Би дараачихан тасгалыг бас амьсгалаад хэлгүүлье. Болох уу? Та нар яг намайг дагаараа. За яагаад гэх нэг дундаас нь энийгээд хахаар бусад хүмүүсийн анхаарал цаад болдог учраас бусдынхаа хүндэтгээд яг намайг дагаараа. За юу? За бүгдээрээ яг ингээд тэгшин суусан хэвээрээ. Оо, маш гоё. Ямар өндөр хүмүүстэй чинь. За, бүгдээрээ тэгшин суусан хэвээрээ бүгдээрээ нүдэнд ань. Намаа нүдэнд нэ гэсэн гэтэл битэн нүдэнд нэгэрээ. За. За, бүгдээрээ нүдэнд анаад гүнз амьсгал авъя. За, амьсгалаа гаргая. За, маш сайн. Гүнз амьсгал авъя. За, амьсгалаа гаргая. За, 2024 оны төсөөлөөрөө одоогоос 10 жилийн дараа 2024 онд чи ямар харагдаж байна вэ? Чи ямар хувцас өмссөн байна вэ? Чиний усны цасалт ямар байна? Чи ямар мэдрэмжтэй байна вэ? Чиний хажууд ямар хүмүүс байна вэ? Та бүхэн хамтдаа аз жаргалтай байна уу? Баяр хөөртэй байна уу? Та бүхэн хамтдаа юу хийж байна вэ? 2024 он. За, гүнз амьсгал авъя. За, миний сая төсөөллүүдэд нүдэндээ хадгалаад дахиад нэг гүнз амьсгал авъя. За, амьсгалаа гаргая. За, бүтээрээ заалан сууж байгаагаа санаад нүдэнд нээж болно. 2014 онд тавтай морил. За, та нар ямар харагдчихсан бэ? Өөртөө төсөөлсөн үү? За, маш сайн. Та бүхэн яг одоо өсвөр наснд байгаа нэг зүйлийн насанд хүрэхэд та бүхэнд нэг зүйл татаархах хэрэгтэй. Ганцхан зүйл. Тэр нь юу гэхээр та бүхэн төсөөллийн чадвар одоо хамгийн дээдсэгтээ үүсэж байгаа. Хамгийн дээдсэгтээ. Насанд хүрээ та бүхэн том болох тусам айгүй гоё гэж боддоо. Яг үүндээ айгүй муухай. Юу гэхээр энэ төсөөлөх чадвараа тийм яасуу. Ягаад тиймээч юу? За тэгэхээр энэ төсөөлөх чадвараа том юм алдаад байд юм аа. Тэгэхээр одоо та бүхэн насанд хүрэгчдээс маш том давадлалтай нь юу гэхээр та нар хүссэн газараа хүссэн цаг хугацаанд хүссэн орчинд очиж очих чадвартай гэсэн үг. 2024 онд та бүхэн сая 2 минутанд яваад ирлээ шүү дээ. Өөрийгөө ямар байгааг очиж харчлаа шүү дээ. Та бүхэн буцаад 2002 онд руу явж ирж болно. Эсвэл бүр 50 жил очиод 50 жилийн дараа өөртөө өвөө эмээ болсноо ч харчж болно. Эсвэл та нар зүгээр хүссэн бол Франц руу нисч болно. Өмнөд Африк руу нисч болно. Бол. Тэгэхээр энэ ур чадвараа та нар өдөр болгон ашиглаж байгаарэ. Өдөр болгон ашиглаж байгаарэ. Энийг ашигласан хүн дэлхийн хамгийн том энэ бүтээн байгуулалтуудыг хийдэг. Тэгэхээр энэ чадвараа тэгээ саяхан мөрөөдлүүд байгаа штэ. Бүгдээрээ сая эхлээд ингээд газар түрхгээд авсан. Одоо 2024 он та нар ямар байхыг харсан те. Тэнд та бүхэнд ямар нэгэн буруу байх гэж найдаж байна. Буруу туршил. Буруу туршлаас хов хол маш гоё ирээдүй байгаа штэ те. Тэгэхээр тэр ирээдүгийнхэн төлөө өнөөдрийн дээр буруу туршил хийх шийдвэрүүдэд бити гаргараа. Хүлээгээрэй. 23 хүлээгээрэй. За тэрнээс хойш шаардлагатай гэвэл магадгүй буруу юм хийхэд явт те. Яг л та нар том болсон байх юм чи. Тэгээд 23 наснаас хойш та нарын сонголт 23 наснаас өмнө энэ том хүмүүсийн сонголт болчихж байгаа юм. Тэгэхээр бүхэн хариуцлагатай байгаад зөв шийдвэрүүдийг хүлээгээд сэтгэл хөдлөлөө удаан хугацаанд жоохон бариад энэ гүнзгий амьсгал аваад мөрөөдөөд хин нэгнээс тусламж аваарай гэж би чин сэтгэлээсээ хүсэж байгаа. Энэ гурван зүйлийг хийгээд сурчих юм бол та бүхэн ирээдүйд Монголд орны хөгжүүлч чаднаа. Тэгээд анхааралтай байсан бол баярлалаа. За баярлалаа. Ha ha, that was fun.